Энэ авилгалтыг тэмцэнэ гэдэг бол ганц авилгалтыг тэмцэх газрын хийх ажил биш л дээ. Ерөөсөө л бүх нийтээрээ л энэ авилгалтыг тэмцэх ёстой. Тэгээ энэ авилгалтыг тэмцэх газрын судалгааг хараад үзэхэд ер нь жилийн жилдэл одоо юу гэдгийг энэ улс төрийн албан тушаалтан болон одоо эрх хөхийн албан тушаалтны энэ авилгалт оролцсон одоо тоо хэмжээ нэмэгдсэн байна. Хэрэгт орсон. Тухайлбал 2021 оны 21 онд 96.2 тэрэм төгрөгийн нөхөн төлөөлсөн бол 2022 онд 2.4 их найдыг л одоо төлөөлсөн байна шүү дээ. Тэгэхээр жилээс жилд энэ авилгын хэрэг одоо нэмэгдэж байна гэж миний хувьд харж байна. Тэгэхээр бид нэр хамгийн гол нь одоо хөтөлбөр гаргадаг. Маш олон хөтөлбөрийг одоо гаргаж ирсэн. Хөтөлбөр маань голдуу ингээд тунхагийн чанартай хөрөн мөнгөний тавьж өгдөгөө. Иймэрхүү байдлаар л одоо бусад хөтөлбөрүүд бас гараад явж ирсэн. Тийм учраас энэ авилгатай тэмцэх газрын үндэсний хөтөлбөрийг одоо баталж байгаа юм чинь бид бол энэ хүний нөөцийн асуудал. Ялангуяа энэ төсөвт хөрөнгө төсвийн асуудлыг давхар шийдээд явах хэрэгтэй. Жил болгоны төсөвт энэ авилгалтай тэмцэхэд хідэн дөрөг хэрэгтэй байгаа юм. Тэний суулгаж өгдөг. Хэдийн эрийн хүний одоо хүн хүчний нөөц хэрэгтэй байгаа юм. Тэнийг одоо бас бэлдэж өгдөг. Энэ асуудлыг шийдэж ажилд одоо энэ хөтөлбөр одоо бас хэрэгжээд явхад бас нэлээх амжилт болох болов уу гэсэн бодолтой байж байна. Тэгээ сүүлийн жилдүүдэд яг хөө үндсэндээ нэг нууцын гэрээгээд бүх юмад нуудаг болсон л тоо. Одоо бол бүх юмыг ил болох хэрэгтэй. Ялангуяа батлан хамгаалалттай холбоотой материалдык баазыг л одоо юу гэдгийг нууцын зэрэгэлтэд байлгаад бусад одоо бус нууцын зэрэгэлтэд байгаа бүх юмыг ил болгож ижил одоо бид цаатаа бол энэ авилгалтай бол тэмцэнэ гэж миний хувьд харж байгаа. Тэгээд одоо улс төрийн намуудын хууль байна. Улс төрчдийн ёс зүйн асуудал байж байна. Улс төрийн намуудын санхүүжилтийн асуудлыг гэсэн ил тод энийг шалгах энэ эргэцэн орчлыг гэсэн энийг бас нээж өгж байгаа хаа гэж миний хувьд бас бодож байна. Тийм учраас энэ авилгатай тэмцэх үндэсний хөтөлбөр батлах тухай улсын хурлын тогтоолын төслийг миний би одоо дэмжиж байна. Тэгээ хөрөнгө мөнгөтэй холбоотой асуудал, хүний нөөцтэй холбоотой асуудал цаашдаа энэ хөтөлбөр одоо батлагдаад явбал жил жилийн төсөвт одоо суулгаад явах юм болцоо боломж байгаа юу гэж ийм асуултыг тавьж байна. За бүтэмрийн хөр гол зүйн байгаар орох. За хөтөлбөрийн одоо онцлог бол хөтөлбөр бол хэрэгждэг байх хэвээр тунхаг бичиг. Тийм учраас энх төвшин гишүүний хэлж байгаа одоо төсөв хөрөнгийнх нь асуудлын шийдэх, хүн хүчнийх нь асуудлын шийдэх хэрэгжих боломжтой байдлаар хөтөлбөрийг батлах учиртай. За тийм ч учраас энэ бол ганцхан одоо улсын их хурл байнгын хороо ажлын хэсэг яриад бас шийдэх бололцоогүй. Тийм учраас энэ хөтөлбөрийг батлаад баталж байгаа тогтоолдоо бид ямар заалтаа ер нь оруулах гэж байна вэ гэхээр хөтөлбөрийг хэрэгжүүлэх арга хэмжээний төлөвлөгөөг төсөв, хуваар, хэрэгжилт, хэрэгжилтийг тооцох үр дүнгийн хэмжүүртэйг нь хамт засгийн газар төсвийн тооцоо хийгээд эдийн засгийн хөгжлийн яамаар хянуулаад оруулж ирээ гэдэг даалгавар засгийн газарт өгөх гэж байгаа. За бидний өөрчлөсөн тооцоогоор бол энэ 7 жилийн хугацаанд авилгатай тэмцэх энэ хөтөлбөрийг хэрэгжүүлэхэд 30 гаруй тэрбум төгрөг шаардлагатай гэдэг тооцоо гарсан. За яг шууд хүн хүчний хувьд бол мэдээж ер нь бол одоо яг тодорхой төрлийн гэмт хэргийг хянан шилэх ялангуяа авилгын төрлийн гэмт хэргийг шалгахад авилгатай тэмцэх газрын хүн хүч хүрэлцэхгүй болж байгаа зүйл бол байгаа. Ялангуяа сүүлийн үеийн том эргүүдээр бол хүн хүч хүрэлцэхгүй байгаа. Тийм ч учраас хөтөлбөрийг хэрэгжүүлэх тогтоол дээр бас авилгатай тэмцэх газрын энэ хөтөлбөрийг хэрэгжүүлэх хүрээнд бас энэ ажлын алба хүн хүчнийх нь хувьд анхаарсан ийм одоо тогтоолын төслийг дагуулж оруулж ирж байгаа. Тэгэхээр энэ тогтоолыг бас гишүүд маань дэмжиж өхийг бас хүсье.